спортын холбоо дэргэдээ тулааны спорт сонирхч хөөх залуустай зориулсан төрөлсчлийн сан байгууллаа. Энэ сан мэргэжлийн бокс, кикбокс болон бусад тулааны спортын ямар ч бичлэгийг өндөр төвшөнд хадгалах боломжтой юм байна. Мөн хөдөө орнотод байгаа тулааны спортыг сонирхч хөөх залуустай зориулсан тулааны спортын зах арга зүйн төрөлс бичлэгийг бэлтгэн тараах, мөн энэ спортыг өөрөө орондоо өргөн дэлгэр хөгжүүлэхийг зорилгоо болгон ажиллах юм а. Одоогоор энэ санд дотоодод зохиогдсон тэмцээн уралдааны 60 гаруй бичлэг, гадаадын тэмцээн уралдааны 100 гаруй бичлэг хөрөнгөлөгдөж байна.